Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Энэ удаагийн цахим сургалтаар үн шилжилтийн тайлангийн төрлүүд, түүнийг ямар шалгуур хангасан татвар төлөгч хэрхэн тайлагнах талаар танилцуулахаар бэлтгэлээ. Сургалтаа дараах сэдвийн хүрээнд авч үзье. 2020 оноос хэрэгжиж эхэлсэн татварын багц хуулийн шинжилгээний хүрээнд олон улсын татварын суурь зарчмуудыг нэлээн наривчилж, олон улсын жишг стандартад нийцүүлэн тусгаж өгсөний нэг нь үн шилжилтийн талаарх зохицуултууд юм а. Үн шилжилтийн тайлан нь олон улсад хэрэгжүүлж мөрддөг 3 шатлалт зарчмын хүрээнд хуульчилж өгсөн байдаг. Үүнд нэгдүгээрт дотоодын татвар төлөгчийн ач холбогдол бүхий ажил үйлгээнүүдийг тусгасан дотоод үн шилжилтийн тайлан. Хоёрдугаарт группийн бүх гишүүдэд хамаарах стандарт мэдээллийг агуулсан ерөнхий үн шилжилтийн тайлан. Гуравдугаарт үндэстэн дамсан группийн эдийн засгийн үйл ажиллагааны байршил, нийт орлогын болон төлсөн татварын олон улсын хэмжээний хуваарлалт зэрэг мэдээллийг агуулсан улс бүрээрх тайланг гаргана. Үүн дээр нэмээд үн шилжилтийн ажил үйлгээний жилийн тайланг гаргахаар хуульчилж өгсөн байдаг. Үн шилжилтийн тайлангууд нь татварын албанд үн шилжилтийн эрсдлийн үнэлгээний шинжилгээ хийхэд гол мэдээллээр хангах мөн энэ шалгалтад шаардлагатай мэдээллийг боловсруулахад ашиглагдахаас гадна татвар төлөгч таны харилцан хамаарал бүхий талтайгаа хийсэн ажил үйлгээндээ үн шилжилтийн зарчмыг мөрдөж хэрэгжүүлсэнийг харуулах арга хэрэгсэл болох юм а. Ажил үйлгээний жилийн тайланг аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөгч бүр жилийн эцсийн тайлангийн хамт 2 дугаар сарын 10-ны дотор тайлагнана. Дотоод үн шилжилтийн тайлан болон ерөнхий үн шилжилтийн тайланг дараах татвар төлөгчд гаргах үүрэгтэй. Үүнд өмнөх татварын тайлангаар 6 тэрбум болно. Түүнээс дээш борлуулалтын орлого олсон татвар төлөгч мөн группийн нэгтгсэн санхүүгийн тайланд үйл ажиллагаанд тусгагддаг бөгөөд өмнөх татварын жилд нэгтгсэн санхүүгийн тайлангаар 6 тэрбум болно. Түүнээс дээш борлуулалтын орлого олсон татвар төлөгч мөн гадаадын хөрөнгө оруулалттай татвар төлөгч нар дараа оны 2 дугаар сарын 10-ны дотор тайлагнах үүрэгтэй. Ерөнхий үн шилжилтийн тайлан гаргахтай холбоотой үндэстэн дамсан группийн хувьд санхүүгийн тайлагналын жилүүд өөр байдаг учраас 2 дугаар сарын 10-ны дотор тайланг бүрэн эрүүлэх боломжгүй тохиолдолд татварын ерөнхий хуулийн 31-р зөвлөлд заасны дагуу тайланг засварлан эрүүлэх хугацаанд багтаа эцсийн байдлаар тайланг эрүүлэхээр заасан байдаг. Улс бүрээрх үн шилжилтийн тайланг Монгол улсад байрладаг үндэстэн дамсан группийн толгой этгээд эсвэл үндэстэн дамсан группийн оролцогч тайланг гаргахаар томилогдсон этгээд гаргана. Үн шилжилтийн тайланг гаргахдаа дараах асуудлуудыг анхаарах шаардлагатай. Үүнд нэгэн зэрэг баримтжуулалт. Татвар төлөгч бүр татварын зорилгоор харилцан хамааралтай талтайгаа хийсэн ажил үйлгээний үнэ, тухайн ажил үйлгээ хийгдэх цаг хугацааны боломжит мэдээлэлд үндэслэн сунгасан гарын зарчмын дагуу тодорхойлохыг хичээх хэрэгтэй. Ингэснээр тухайн татвар төлөгчийн ажил үйлгээний үн тогтоосон байдал нь татварын зорилгоор нийцэж байгаа эсэх татварын тайлан бэлтгэх үеийн санхүүгийн үр дүн нь үн шилжилтийн зарчимд нийцэж байгаа юу гэдгийг баттгах боломжтой болох юм а. Тайлан гарган эрүүлэх цаг хугацаа. Тайлан бүрийг өмнө дурдсан хуулийн хугацаанд гарган эрүүлэх бөгөөд ерөнхий үн шилжилтийн тайланг гаргахтай холбоотой үндэстэн дамсан группийн хувьд санхүүгийн тайлагналын жилүүд өөр байдаг учраас 2 дугаар сарын 10-ны дотор тайланг бүрэн эрүүлэх боломжгүй тохиолдолд ерөнхий хуулийн залтын дагуу засварлан эрүүлэх үүрэгтэй. За дараагийн дугаарт анхаарах асуудал бол материаллык байдал. Улс орнууд эдийн засгийн цар хүрээ онцлогоос хамаарат дотоод үн шилжилтийн тайланд материаллык байдлын стандартыг тогтоож өгсөн байдаг юм а. Дараагийн анхаарах асуудал баримт бичгийн хадгалалт. Татвар төлөгч нь татварын албанаас шаардсан даруйд холбогдох мэдээллийг шуурхай гаргаж өгөх зорилгоор ажлын байран дээр мэдээллийг хадгалах үүрэг хүлээнэ. Дараагийн анхаарах асуудал баримтжуулалтыг шинжлэх давтамж. Мөрдөж байгаа үн шилжилтийн аргачлал хүчин төгөлдөр байгаа эсэх. За харилцан хамааралтай этгээд хооронд хийгдсэн ажил үйлгээний бодит үн нөхцөлийг тодорхойлох зорилгоор хийгддэг ажил үүргийн эдийн засгийн болон бусад шинжилгээнүүд нь үнэн зөв
хамааралтай хэвээр байгаа эсэхийг баталгаажуулах үүднээс үн шилжилтийн баримтжуулалтыг тодорхой хугацаанд нэгтэлж үздэг байхыг зөвлөж байна. Ерөнхийдөө тайлан бүрийг жил бүр нэгтэлж, шинжилж байх хэрэгтэй. Гэхдээ ихэнх тохиолдолд бизнесийн үйл ажиллагаа харьцуулах үзүүлэлтүүд тэр болгон өөрчлөгдөд байдаггүй лээ. За дараагийн анхаарах асуудал хэрэглэх хэл. Тайланд тусгасан мэдээлэл нь бүрэн, үнэн зөв, хоёрдмол утгагүй, тодорхой, үндэслэл бүхий байх шаардлагатай. Группийн хэмжээнд монгол хэлнээс бусад хэл дээр бэлтгэгдсэн тохиолдолд монгол хэл рүү орчуулж, мэдээллийн зөрүүтэй байдлыг шалгаж, анхлан бэлтгэсэн хэл дээрх тайлангийн хамт эргүүлэх хэрэгтэй. Дараагийн анхаарах асуудал хүлээлгэх хариуцлага. Үн шилжилтийн тайлан гаргаж эргүүлээгүй татвар төлөгчид ажил гүйцэтгэхүйний үнийн дүнд зөрчлийн хуулийн дагуу хариуцлага хүлээлгэхээр тусгасан байдаг. За дараагийн асуудал нууцлал. Татварын албан нь үн шилжилтийн тайланд тусгагдсан бизнесийн бусад нууцлалтай мэдээллийг олон нийтэд залруулахгүй байх үүргийг хуулиар хүлээх бөгөөд шүүхээр хэрэг маргаан нэг хэлэлцэх тохиолдолд нууцлалыг хадгалах болон зөвхөн хэрэгцээнд нь тохирсон мэдээллийг гаргаж өгч ажиллана. За ингээд үн шилжилтийн ажилгүйцгээний талаар дэлгэрэнгүй авч үзье. Үн шилжилтийн ажилгүйцгээний тайлан нь А болон Б гэсэн хэсэгтэй. А хэсэгт харилцан хамааралтай этгээдийн татвар төлөгчийн бүртгэлийн мэдээллийг тусгана. Үүнд группийн толгой компани эсвэл удирдах байгууллагын талаарх мэдээлэл. За мөн харилцан хамааралтай этгээдийн талаарх мэдээлэл. За мөн гадаад тайланд хугацаанд бүтэц зохион байгуулалтаар өөрчлөн байгуулагдсан харилцан хамааралтай этгээд болон салбар төлөөний газрын мэдээлэл гэсэн хэсгүүдээр тус тайлагнана. Группийн толгой компани гэдэгт дундын толгой компани биш, группийн эцсийн компаниг толгой компани гэж ойлгож мэдээллийг тусгах хэрэгтэй. За Б хэсэгт харилцан хамааралтай этгээдтэй хийсэн ажил гүйцгээний мэдээллийг тусгана. Үүнд харилцан хамааралтай этгээдтэй хийсэн ажил гүйцгээний нэгтгэл, за дараагийн дугаарт харилцан хамааралтай этгээдтэй хийсэн ажил гүйцгээний борлуулалтын мэдээлэл, худалдаа авалтын дэлгэрэнгүй мэдээлэл. За мөн харилцан хамааралтай этгээдээс авсан зээл, за олгосон зээлийн дэлгэрэнгүй мэдээлэл, мөн харилцан хамааралтай этгээдэд үн төлбөргүй хийсэн болон солилцсон ажил гүйцгээний мэдээлэл. За дараагийн дугаарт зардал санхүүжүүлэхэд хувь оруулах гэрээ, зардал хуваах гэрээгээр зохицуулсан ажил гүйцэтгэе. Дараагийн дугаарт татвар төлөгчийн өөрийн болон харилцан хамааралтай этгээдийн өмчилж, эзэмшиж, ашиглаж байгаа бит бус хөрөнгийн жагсаалт гэсэн хэсгүүдээр тус тайлагнахаар заасан. Тайлан нөхөхдөө татвар төлөгч нь дараах зүйлсийг анхаарах шаардлагатай. Тайланд хугацаанд хийсэн ажил гүйцгээний нэгтгэл, дэлгэрэнгүй мэдээллийг өссөн дүнгээр Монгол улсад байрладаггүй гэж ангилан тусгана. Үн шилжилтийн тайлангийн тогтмол мэдээллээс харилцан хамааралтай этгээдийн төрөл, за харилцан хамааралтай этгээдийн хэлбэр, оролцоо, татвар төлөгчийн ангилал, байнгын татвар төлөгчөөр бүртгэгдсэн улс, ажил гүйцгээний нэр, төрөл, за өөрчлөн байгуулагдсан шалтгаан, үн шилжилтийн тохируулга хийсэн хамгийн тохиромжтой арга, за мөн бит бус хөрөнгийн эрхийн шимтгэл тооцох суурь, үзүүлэлт зэрэг мэдээллийг агуулсан батлагдсан харгалзах кодыг нь сонгож өгөх ёстой байдаг. Худалдан авалтын ажил гүйцгээний хувьд тайлагнах дүнг тайланд жилд татвар ногдох орлогоос хасагдах зардал тусгасан болон капиталжуулсан зардлын дүнгээр тооцно. Энэ тайлан татвар төлөгч уламжлалт байдлаар нөхөж гаргана. За дараа бүгдээрээ дотоод үн шилжилтийн тайлан гаргахад анхаарах зүйлсийн талаар авч үзье. Дотоод үн шилжилтийн тайлан гаргахдаа татвар төлөгч нь юуны төрөнд сангийн сайдын 2019 оны 12 дугаар сарын 31-ний өдрийн 308 дугаар тушаалаар батлагдсан үн шилжилтийн тохируулга хийх хамгийн тохиромжтой аргыг сонгох, хэрэглэх журмыг баримтаж гаргах юм а. Дотоодын хууль тогтоомжид өөрөөр заагаагүй бол эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас гаргасан үн шилжилтийн зөвлөмжийг мөн ашиглаж болно. Дотоодын үн шилжилтийн тайланд тусгасан мэдээлэл нь
бүрэн, үнэн зөв, хоёрдмол утгагүй, тодорхой, үндслэлтэй монгол хэл дээр бүртгэгдсэн байна. Тайлан түүнд хавсгагдах мэдээллийг PDF болон Word, Excel форматаар файл хэлбэрээр эргүүлнэ. Энэ нь татвар төлөгчийн тайлан гаргадаг уламжлалт хэлбэрээс арай өөр байх бөгөөд тайланг татварын албаны цахим систем нөхөх бөглөх хэлбэрээр биш, харин тусдаа файл хэлбэрээр бэлтгэж цахим системд мэдээллийн санд файлыг хавсган ирүүлэхийг анхаарах хэрэгтэй. Татвар төлөгчийн хяналтанд байгаа ач холбогдол бүхий ажилгүййлгээнээс бусад энэ тайланд тусгагдаагүй ажилгүййлгээ нь татварын ерөнхий хуулийн 6-гийн 1-ийн 6 заасан бодит үн тодорхойлох зарчимд нэгдэх шаардлагатай байдаг. Уг ажилгүййлгээтэй холбоотой мэдээллийг татвар төлөгч нь тайланд тусахгүй ч гэсэн татварын албанаас шаардсан тохиолдолд холбогдох мэдээллийг гарган ирүүлэх үүрэг хүлээдэг. Татвар төлөгч нь татварын ерөнхий хуулийн 38-ийн 3 заасны дагуу татварын албанаас шаардсан нэмэлт мэдээллийг тухай бүр гаргаж өгөх үүрэг хүлээх юм а. За, дотоод үншилжилтийн тайлан нь бүтцэн А, Б, В гэсэн дэд хэсгүүдтэй. За, хэсэгт нь Монгол улсад байрладаг аж ахуйн нэгж болон төлөөний газраараа дамжуулан Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын аж ахуйн нэгжийн бүтэц зохион байгуулалт, бизнесийн үйл ажиллагаа, гол өрсөлдөгч, стратегийн талаарх мэдээллийг агуулсан байх юм а. За, Б хэсэг нь хамгийн чухал хэсэг бөгөөд ажилгүййлгээ тус бүрээр шинжилгээ тус бүрийг тайланд тусгахаар заасан байдаг. Ач холбогдол бүхий хяналтад байгаа ажилгүййлгээг дараах шалгуур үзүүлэлтийн дагуу тооцож гаргасан хамгийн их үнийн дүнтэй тэнцүү буюу түүнээс дээш үнийн дүн бүхий ажилгүййлгээг дотоод үншилжилтийн тайланд тусгана. За, В хэсэгт санхүүгийн тайлан, аудитлэгдсэн тайлан мөн хяналтад байгаа ажилгүййлгээ хийсэн этгээд нь Монгол улсад байрладаггүй бөгөөд хоёр талт болон олон талт үнийг урьдчилсан үнийн гэрээ татварын тусгай зохицуулалт хамаардаг бол тухайн гэрээний хуулбарыг хасрах ёстой. Мөн түүнчлэн үн шилжилтийн тохируулга хийхэд ашигласан санхүүгийн тоо мэдээллийг хэрхэн ашигласан тухай мөн хуваарлалт хийсэн жагсаалт тэдгээрийн уялдаа холбоог харуулсан тайлбарын хамт тусгана. Г хэсэгт татварын ерөнхий хуулийн 38-ийн 5-ийн 4 сангийн сайдын баталсан үн шилжилтийн тохируулга хийх хамгийн тохиромжтой аргыг сонгож хэрэглэх журамд заасан бусад шаардлагатай мэдээлэл байгаа тохиолдолд энэ хэсэгт мөн тусгах юм а. За, дараагийн дугаард ерөнхий үн шилжилтийн тайлан гаргахад анхаарах асуудлын талаар авч үзье. Тайлан гаргахадаа татвар төлөгч нь эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас гаргасан үн шилжилтийн зөвлөмжийг ашиглана. Татвар төлөгч нь үн шилжилтийн зөвлөмжийн дагуу группийн түвшинд ерөнхий үн шилжилтийн тайлан бэлтгэдэг группийн оролцогч тохиолдолд группийн хэмжээнд бэлтгэгдсэн тайлан энэхүү тайлангийн оронд эрүүлж болох юм а. Группийн түвшинд бэлтгэгдсэн тайлангийн мэдээлэл нь тайлангийн шаардлагад заасан мэдээллийг бүрэн агуулаагүй тохиолдолд шаардсан нэмэлт мэдээллийг хавсралтаар боловсруулан тайлангийн хамт эрүүлнэ. Тайланг татварын ерөнхий хуулийн 38-ийн 6 заасны дагуу А, Б, В, Г, Д гэсэн 6 хэсэг заасан агуулгаар бэлтгэнэ. Тайланг түүнд хавсгах мэдээллийг PDF, Word, Excel форматаар хадгалан файл хэлбэрээр эрүүлэх ёстой. Ерөнхий үн шилжилтийн тайлангийн А хэсэгт удирдлагын бүтэц зохион байгуулалтын талаарх мэдээлэл, бизнесийн үйл ажиллагааны талаарх мэдээлэл, гол өрсөлдөгчийн талаарх мэдээллийг тусгана. Б хэсэгт группийн бизнесийн үйл ажиллагааны талаарх мэдээллийг тусгаж, үйл ажиллагааны гол ашиг, бий болгох хүчин зүйлс, гол бүтээгдэхүүн, үйлчлэгээний зах зээлийн онцлог, группийн оролцогчдын ажил үүрэг, групп доторх үйлчлэгээний үн шилжилтийн бодлого зэргийг тусган харуулах юм а. В хэсэгт үн цэн бүхий бит бус хөрөнгийн жагсаалт, эзэмшил, өмчлөл, тэдгээртэй холбоотой баримталж буй үн шилжилтийн бодлогыг тусгана. Мөн гол бит бус хөрөнгөтэй холбоотой гэрээ хэлэлцээр тусгай зөвшөөрлөлийн жагсаалтыг хавсарган оруулна. Г хэсэгт
Группийн санхүүгийн ерөнхий мэдээлэл, гол санхүүжүүлэгч, оролцогч нар аль улсад байрладаг, үн шилжилтийн ямар бодлого баримталдаг талаар тусах юм а. Дэх хэсэгт группийн нэгтгэсэн санхүүгийн тайлан, группийн хэмжээнд мөрдөж буй үн шилжилтийн зорилгоор тусгай зохицуулалт, гэрээ хэлэлцээр зэргийг тусгана. Группийн нэгтгэсэн тайлан нь нийтэд мэдээлдэг хэсгээс харгалзан ирүүлэх үүрэгтэй. Е хэсэгт татварын ерөнхий хуулийн 38-ийн 6-гийн 7 сангийн сайдын 2019 оны 12 дугаар сарын 31-ний өдрийн 308 дугаар тушаалаар батлагдсан үн шилжилтийн тохируулгыг хамгийн тохиромжтой аргыг сонгон хэрэглэх журамд заасны дагуу шаардлагатай бусад мэдээллийг энэ хэсэгт ирүүлэх юм а. За дараагийн дугаарт бүгдээрээ улс бүр эрх тайлангийн талаар авч үзье. Улс бүр эрх тайлан татвар ногдуулагч улс бүрт ногдох орлого, татвар, бизнесийн үйл ажиллагааны тойм мэдээлэл. За мөн татвар ногдуулагч улсад байрлах группийн оролцогчдын харьяалал, бизнесийн үндсэн үйл ажиллагааны талаарх мэдээлэл гэсэн. За 3 дугаарт нь нэмэлт мэдээлэл гэсэн юм 3 хэсгээс бүрднэ. Тайлан гаргахдаа татвар төлөгч нь аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 27-гийн 2, 27-гийн 3-т заасан тайлагныг чигтгээд нь үндэстэн дамсан группийн санхүүгийн жилийн сүүлийн өдрөөс хойш 12 сарын хугацаанд батлагдсан маягтын дагуу улс бүрээр үн шилжилтийн тайлан гаргаж татварын ерөнхий газрын олон улсын татварын асуудал эргэлсэн нэгжид файлаар хөрвүүлнэ. За тайлан гаргахдаа эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас гаргасан үн шилжилтийн зөвлөмж, мөн улс бүр эрх тайлангийн хэрэгжилтийг хангах удирдамжийг тус баримтлан гаргах юм а. Үндэстэн дамсан группийн оролцогч аж ахуйн нэгжүүдийн орлого, татвар, хөрөнгө, ашиг зэрэг санхүүгийн зарим шаардлагатай мэдээллийг татвар ногдуулагч улс бүрээр нэгтгэж тэдгээрийн бизнесийн үйл ажиллагааны чиглэлийг сонгож үн тайлагнана. Улс бүрээр тайлан гаргах мэдэгдэл гэсэн нэг ойлголт гарч ирдэг. Энэ нь улс бүрээр тайлан гаргах үүрэг бүхий группийн эцсийн толгой аж ахуйн нэгж эсвэл томилогдсон толгой аж ахуйн нэгж нь Монгол улсад болон гадаад улсад татварын зорилгоор оршин суух хэсэг эсвэл мэдэгдэл гаргах үүрэгтэй эсхийг тодорхойлох зорилготой юм а. Мэдэгдлийг аж ахуйн нэгжийн албан татварын тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн 7-д заасны дагуу өмнөх санхүүгийн жилд группийн нэгтгэсэн санхүүгийн тайлангаар 1.7 их найд төгрөг түүнээс дээш орлого бүхий улс бүр эрх тайлан гаргах үүрэг хүлээсэн группийн оролцогч гаргах юм а. Мэдэгдлийг Монгол улсад байрладаг бүх группийн оролцогчийн өмнөөс нэг оролцогч эсвэл Монгол улсад байрладаг бүх оролцогч тусдаа тухайн жилийн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан гаргах өдөр багтаан ирүүлэх үүрэгтэй. Анхаарал хандуулсанд та бүхэндээ баярлалаа.